бүх өвчин дээр урьдчилан сэргийлэх гэдэг юм заашгүй яригдах шаардлагатай тийм. Энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх боломж олцсон хүмүүст ямар байна? Байлгүй яг бид нар яг л манай хөдөлгөөнтэй байл гэдэг юм л та. Тэр бол үнэн. Тэр нөгөө эмчилгээний 5 зарчим чинь тэр штэ. Сургалт хоолны дэглэм хөдөлгөөн гэдэг. Тэгээ хөдөлгөөн хоолны дэглэм байр гэдэг чинь зүгээр нэг хүний амнаас унтсан ид биш байхгүй. Шинжилгээ ухаан нотолцсон учраас та нар хөдөлгөөн хийгээрээ бити их одоо хэвлийн таргалалтай болоороо энэ төр гэдэг ингээд хэлдэг. Бид нар байх хэвээр биеийн жингээ барайл ингээл явж байхад заавал тэр сахар өвчнөд орох боломжгүй шүү дээ. Хөдөлгөөн сайн хийгээл явах юм бол цусан дугуй глюкоз чинь илэрч болно. Хоол идсний дараа одоо 4-5 хууш өрөждөг юм уу тэгээд дараа нь спрайт кола ууцсан байхад үзэхэд сахар чинь байх хэвээр төвшнгөөс илүү 8-9 10 та гараад ирдэг байхгүй юу. Тэгэхээр хүмүүс ганцхан удаан хатагчаад энэ хүн сахар өвчтэй байна гэд хизээ шилдэг юм. Яагаад гэвэл хүний цусан дугуй глюкоз хизээш нэг төвшөнд байдаг байх. Одоо би таны байнгын хэлбэлцдэг. Байнгын одоо би таны жишээлбэл 100 гар дээр чи үзэхэд 4.6 би жишээ авч шин. 4.6 ммол гарлаа гэхэд 3-4 секундын дараа таны барамганд үзэхэд эн чинь 9.8 ч юм уу эсвэл 3.4 ч гээд зааж болно. Тэгэхээр өвчнүүд надаас асуудаг ш. Эмчээ миний аппарат эвдэрхий юу? Би минут түрэг байхад үзсэн чинь 2 өөр гараад байна гэдэг. Та нарын аппарат зөв зааж байгаа. Яг л хүний цусан дугуй глюкоз хизээш нэг төвшөнд байдгүй байнгын энэ дэшээ тоош хийх. Тийм болохоор үлэн хоол идсний дараа орой гэдэг шүү дээ. Хоёрдугаар хамгийн чухал шинжилгээ бол сүүлийн 3 сарын дундаж бие глюкозын гемоглобин гэдгийг үздэг. Тэр чинь дэлхийн нийтээс үздэг дээрээс процентаараа гардаг байхгүй юу? Тэгээ глюкозын гемоглобин буюу энэ HbA1c гэдэг чинь 4-6% бол эрүүл хүнийх. За дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын диабетийн холбоо гэдэг тэд нар юу гэдэг вэ гэхээр чихрийн шижин өвчтөй хүний глюкозын гемоглобиныг бити 7%-аас дээш гаргадаг гэдэг. Хамгийн дээш. Ер нь 7-оос дээш бити гаргаараа л гэдэг байхгүй юу? За хамаагүй 7.5 юм уу 8 байгаад ингээд бид нар хизээж сохрол хөл гараад хайруулаад ингэдэг биш. 11 12 ингээд гараад их юм бол энэ чинь хожим үеийн хордлого яваад байна. Хүндрэл илэрлээ шүү. Бөөрийн дутагдлалд орлоо. Энийг тэр чи хэлдэг. Үндсэн шинжилгээ энэ байхгүй юу да сүүлийн 3 сарын дундаж сахар хэмжигч аппарат бол self monitoring гэж ярьдаг бид нар өөрөөсөө хэмжээл явж байгаа. Миний сахар өлөн үед 4.6 байсан хоол идсний дараа 11.4-тэй болж байгаа маань. Өдөөс хойш эмээ уугаад гэсэн чинь 9.7-роо орж ийн. Орой би ямар эмийг ямар тунгаар уух уу? Эсвэл инсулин тариагаа хідээр эдний цаар тохируулах уу гэдгээрээ тэгээд ингээд явчихдаг шин. Нэрээ нэг зүйл байхад бас нэг далд сахар гэж юм яригадаад байдаг тийм ээ. Тэр далд сахар гэдэг чинь ингээд яг одоо нэг ингээд өндөг хуруунд ингээд үцгэр гардгүй юм шиг байна тийм. Тэрийг бол бүр нарийн үзүүлэх хэрэгтэй юм шиг байна тийм. Ёстой гоё асуулт байна. Тэр далд хэлбэрийн сахар гэдэг чинь бол бид нар илрүүлэхийн тулд глюкозын одоо глюкоз уулгаж ээж хэмждэг байхгүй одоо. Одоо хүмүүс тэгдэж надад сахар байхгүй ам цангадгүй нэтэрэ гэсэн мэт би ойр ойрхон шээгээд идэг. Шөнө 2-3 босож шээгээд идэг гэдэг. Тэгхийн бол бид нар яах вэ гэхээр тэр далд хэлбэрийн сахарыг ингээд oral glucose tolerance test гэдэг нь. Өөрөөр хэлбэл амаар чинь чихрийн уусмал уусгаад тэгээд хэмждэг байхгүй юу. Мэдээж хэрэг өлөн үед үзнэ нөгөө 0.75 г-ийн сахарын уусмалаа стаката энийг уулгасны дараа цагийн дараа үзнэ. Ахаад нэг цагийн дараа гээд 2 цаг 3 цагийн дараа үзэхэд 3 үзүүлэлтийн нэг дээр нь илэрхгүй бол 2 дээр нь илэрхгүй бол та сахаргүй байна. 2 дээр нь илэрх юм бол та далд хэлбэрийн сахартай байна. Жингээ хаяараа хоолны дэглэмээ тохирол ингээд ингэх юм бол нөгөө айхтар өвчин рүү орохгүй байхгүй. Тэр амаар 0.75 г-ийн чихрийн уусмал уусгадаг чинь далд хэлбэрийн сахарыг онцлох гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхдээ эн чинь бол тухайн өвчин тэр 0.75 г-ийн уусмалаа уусны дараа сууж явах ёстой байхгүй юу да. Хөдөлгөөн хийх ёсгүй шүү дээ. Яагаад хөдөлгөөн хийхээр цусан дугуй глюкоз чинь задарчдаг байхгүй юу? Далд хэлбэрийн чихрийн шижин уусгаж байгаа юм бол та маргааш 3 цаг энд суун шүү. Унших дээрээ чихвчтэй хөгжим авцраараа ээш тийш гараад ивчихгүй шүү гэдэг шүү. Тийм байхгүй. Тэгхийн бол тэр ямар ч үндэс байхгүй худлаа баахан глюкоз уулгаал тэр тэгж болохгүй шүү. Тийм байдгүй юм чинь. Тэгэхээр далдаа сахар гэдэг юмыг бас хүмүүс үзүүлж авах хэрэгтэй юм шиг байгаа юм тийм ээ. Ер нь бол зүгээр эрсдэлтэй байж магадгүй. Удамд чинь тийм аав ээж чайлныг нь байсан. За бас илүүдэлжинтэй ч юм уу таны саяны хэлдгээр ус нургаар өвдөрдөг, ядардаг. За тэгээд бас шүн хуурашдаг, тэгээд шүн босож яадаг. Тийм бол хичнээн сахаргүйгээд оншилсан гэсэнтэй. За юмыг яаж мэдвэ? Жилдээ нэг удаа л үзүүлчих хэлдэг тийм. Юмыг яаж мэдвэ тийм? Жилдээ л нэг удаа урьдчилан сэргийлээд үзүүлчих. Том шинжилгээ бай гэхэд термоглюкометр гэдэг аппаратыг авчаал өөртөө өглөө нэг үзчихээл
Үдээс хойш нэг үзээд орой нэг үзнэ. Гиснээс би бол сонсон дээрээ бас нэг юм хэлж байна. Энэ сахар хэмжигч аппарат чинь тестер чинь үнэтэй байхгүй юу? Нөгөө цусаа тусааж үздэг чинь. Тэгэхээр би өөрийнхөө үйлчлүүлэгчид юу гэдэг вэ гэхээр эхний 3 өдөр аягүй ширээ үзүүлдэг. Өлөн үзэл өдөр орой хоол идсийн дараа үзээрэй гэдэг. Тэгээ энэ аппарат чи өөрөө memory хийгээд хадгалаад яваад байдаг учраас би цаг минутыг тааруулаад өгчдөг юм. Тэгээд өвчтнүүд над дээр 3 өдрийн дараа 4 өдрийн 5 өдрийн дараа ирэхээр би тэр чинь чекэн дээр гаргаад ирэж энэ өлөвийнх нь байна, энэ юм байна гэдэг. Тэгээд эмчилгээний тактик энэ бол ийм боловсруулалт тариад чинь эмчилгээний тактик болсгоод гараад ирсэн бол би яадгүй гэхээр дараа нь та өдөр болгон үзэх шаардлагагүй. Та сөөлжөд үзээрэй гэдэг. Тэр нь яаж үзэх вэ гэхээр өнөөдөр өлөн үзлээ, маргааш өдөр хоол идсэн дараа 2 цагийн дараа нөгөөдөр нь орой унтахын өмнө. Хувь хүн гэдэг чинь өөрөө лаборатори явж байгаа шүү дээ. Жохон ядраад ан хуурашаа дөрөв за нөгөө золигч игдсэн байна гэдэг үзэхэд өгөөл ирэх юм бол ингэсэн. Тэгэхгүй би чинь өнгөрөөл явах юм бол симбэлзээ та яваад байна. Тэгэх юм бол нэг 7 хоногт 2 удаа үзэж болно шүү дээ. Чинь stripe гэдэг чинь үнэтэй учраас хатгана гэдэг чинь хүн таатай учраас бид өөрийнхөө өвчтөн болгоныг бол паспортчулж байгаа. За энэ паспорт ямар ач холбогдолтой юм бэ гэхээр Дэлхийн худалдааны төвийг нөгөө дэлбэснээс хойш чинь онгоцонд бол шингийн авч явахыг хориглосон шүү дээ. Тэгэхээр ачаанд одоо энэ инсулин энтрэ өг гэдэг байхгүй. Тэгэхээр энийг аюул бий. Нэгдүгээр ачаанд орсон энэ юм чинь инсулин тарианууд чинь хөлдчихдөг байхгүй юу. Дараагийн нэг асуудал бол ачаа төөрнө гэдэг нэг айхтар асуудал байна. Жишээлбэл би Берлинд буусан байхад миний ачаа Парист буусан байх юм бол би тариургүй хүний нутгийг би яах вэ? Маш айхтар хүндрэг байдалд орно шүү дээ. Тийм учраас би өөрийнхөө өвчтнүүдийг энэ дандаа паспортчулж байгаа. За энэ паспортын ач холбогдол нь яадаг вэ гэхээр та хэрвээ хүний нутагт явж байгаад хүндрэлд ороод юм уу ингээд ингэх юм бол та энэ паспортаа авч явна. Энэ дээр чинь өөрөө чинь нөгөө паспорт гадаад паспортод байгаа нэр чинь яг тэрвээрээ паспортын дугаар чинь яг энэ дээр тавигдсан байгаа. Тэгээ энэ дээр сүүлийн 3 сарын дундаж триглицерид, холестерол бүх юмнууд хийгдээд явсан байгаа. Энэ бол яадаг вэ гэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын диабетийн холбооноос ингэж гаргаж өгдөг юм. Манай Монгол орноос бусад орн бол бүгдээрээ ийм паспортыг хэрэгжүүлээд явж байгаа. Тийм учраас би өөрийнхөө үйлчлүүлэгчдэд за Монгол улсаа төлөөлөөд ийм паспортуудыг өвчтнүүдэд олгож байгаа. Дараагийн нэг асуудал би яагаад энийг паспортчулж юм гэхээр энэ заавал гадаад явахдаа ач холбогдолтой эд биш. Дотоодоо ч гэсэн бид нар энийг хэрэгжилж болно. Яагаад гэвэл тухайн өвчтөн эмнэлэгт очиад хэвдэхдээ эрүүл мэндийн даатгалдгаа энийг өгөхгүй бол таныг сахартайг мэдэхгүй учраас хордог тайлах гэж байгаа нэгэд цусан чинь глюкоз өндөр байж хахад ахаад гаднаас чинь глюкоз хийгээд өгөх юм бол та комонд орж штэ. Тийм учраас та энийг өгөөд үзүүлэх юм бол цэцгээ гэдэг хүн юм байна эсвэл дорж гэдэг хүн чинь сахартай юм байх шүү. Ийм учраас бид нар хизээш глюкоз хийх хүн байна. Дандаа 0-9 натраад шингэлж бүх витамин занс бүх юм хийж явах юм байна гэдгийг л ойлгуулахын тулд би ингэж паспортчулж байгаа юм. Дараагийн нэг том асуудал бол бид нар сахарын аппарат авлаа гэж бодъё. Худалдаж авна. Тэр худалдаанаас авсан дотор чинь энэ сахарын хэмждэг өдрийн тэмдэглэл гэж байх ёстой. Тэр чинь хангу хэл дээр байна уу, тай хэл дээр байна уу, англи хэл дээр байна уу, хятад хэл дээр байна уу? Эний чинь зарим настай улсууд бол хэл мэдэхгүй улсууд чинь ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр яаж тэмдэглэдээ мэддэггүй учраас би монгол хэл дээрээ монгол хүндээ зориулаад яг Англи, Герман, Франц улсуудаас харж байгаа би өөрөө ард түмэндээ зориулсан чихрийн шижин өвчнийг тэмдэглэдэг өдрийн тэмдэглэлгээд би ингээ гаргацсан байна. Даваагаас одоо 8 гараг хүртэл. За энэ дээр яадаг вэ гэхээр тухайн өвчтөн маань бол өөрийнхөө цуснд байгаа сахарыг өглөө өдрөө тавьжгаад цаг минуттайгаа тавьжгаад хэмжээд ингээд явах юм бол эмч дээрээ очиход та нар сахар хэмжигч аппаратаа авцран сахар хэмжигч аппаратыг бол энэ өдрийн тэмдэглэлээ аваад ирэхээр энийг чинь хараад эмч чинь тухайн өвчтний сахар өлөвийн сахарны байгаад хоол идсийн дараа ингэж өсдөг юм байна гэдэг чинь хянаад явах боломжтой байхгүй юу? Энэ бол ийм тариа бол тарианыхаа түнх тохируулаад ингэ явдаг юм шүү. Энийг бол бид нар хяналт гэж ярьж байгаа. Хэрвээ сахар хэмжигч аппаратын дээр цаг минут байхгүй эсвэл ийм өдрийн тэмдэглэл байхгүй бол бид нар шүн гэрлээ асаагүй явж байгаа машинтай л өөрсдөө зүүрлээрээ. Чихрийн шижин дээр ингээд ихсдэг байхад бас ундаг бас нэг аюултай асуудал. Нөгөө яотон ингээд яотонтой яваад байдаг хүмүүс байдаг тийм. Ястаа яотонтой явахтаа биш. Ястаагаа яасвал чихрийн шижин өвчин чинь нэг бол гипергликемигээд бүр дээшээ өндөр гараад ирэх юм бол комд орчдөг шүү дээ. Эсвэл өндөр тунгаар эмээ угаад өндөр тунгаар тариад юм идэхгүй бол гипогликеми буюу сахар унах чинь ихтгэхээс аюултай байдаг шүү дээ. За энэ чинь юугаар мэдэгдэх вэ гэхээр хувь хүнд мэдэгдэнэ. Өндөр тунгаар тарьжаад
бие хүчний ажил хийгээд юмаа идэхгүй ингээд явах юм бол хүүтүүс гараад гар хоруу чичрээл өлсөж байгаа юм шиг бол зүрх чинь дэдсээд ирэх юм бол нөгөө сахарч унтсан байна л гэж л ойлгоно. Тийм учраас би ялангуяа инсулин тариатай улсуудад би барбарис гэдэг чихрээ кармалаа явж байгаа гэдэг. Шоколад микроб заварч штэ халуун нойдонд ингээд хамаг завааруулаад тийм барбарис гэдэг чихрээ үнэхээр ийм байгаа болохоор дотор муухай ороод хөлчин сулдаал гадууд явж байгаа унчих гэдэг юм бол та тэрнээс нэгийг хүлхээрээ тэгэл сэмбэг хараад байна. Эсвэл гудамжинд ингээ явж байхад киоскууд байж байгаа шүү дээ. Лангуунууд дээр 033 түүц мөзөөс нөгөө мөн 033-ийн лаазта спрайт колога аваад бүгдийг уухгүй шүү. Та 2 3 балгаад нөгөөлгөө үлдсэн ингээ хогийн савд хаяараар гэдэг. Тэгээд тохиолдсон хүмүүс зөндөө бий. Унах чинь маш аюултай. Харин тийм юм шүү дээ. Хөнгөн хэлбэрт байгаа унж байгаа гипогликемийн юу сахар дутагдлалд орж байгаа хүмүүс чинь ингээд амиа харгалаад арчиж байгаа юм. Ааха. Хүнд хэлбэрийнх бол ухаан алдаад шүд амаа зуугаад ихээр нэг хань жил өөр хүүхдүүд хажууд байгаа улсууд чинь амарч усыг чинь зутгаж чадахгүй шүү дээ. Шүд амаа зууцсан юм чинь. Тийм тохиолдолд бол барууны өндөр хөгжилтэй орнууд гипокит гэдэг ийм тусгай тариур байдаг. Тэрийг айл болгонд байж ахсаар. Ягаад гэвэл тэрийг ингээд булчинд нь тарьчих юм бол 30 45 секундын 30 секундын дараа тэгэл хүн чинь сэргээд гараад ирдэг байхгүй юу. Хүнд хэлбэрийхд бол ийм тариа ийм юм хэрэглэхгүй болвол минут 30 секундээс дээш бол зүрх чинь зогсоод өөрөө exit post тэгэл нөгөө бурхны хорлоор явчихдаг шүү дээ. Зүрх чинь зогсчул тэгэл концерт дуслаа шүү дээ. Тийм учраас энэ сахартай ялангуяа инсулин тариатай улсуудыг бол би та нар тэр барбарис гэдэг чихэр кармалаад явж байгаараа гэдэг чинь таны түрүү ярьдаг йотон өөр арга ядах йотонгаа кармалаад явж болно шүү дээ. Йотонгаа хаглаад юм уу зажлаад идчих гэдэг сэбийг гаргадаг. Заавал йотон амархан задардаг нүүрс ус тэрэндээ биш. Жохон юм идчих болно шүү дээ. Хар талхрын үнцэг идчих юм уу нэг хям 2 3 хазаад ерөөсөө хамаагүй өлсөж ердөөсөө одоо иймэрхүү улсууч бас тодорхой дэглэм бас байх хэрэгтэй юм тийм. Хид идэж болохгүй өлсөж ерөөсөө болохгүй тийм шүү дээ юм чинь. Инсулин тариатай хүн бол тарьсны дараа заавал юм идэг гэдэг шүү дээ. Тэгэлээ идэгсний 6-аар оройныхаа тариа тарангуудаа дүмбэнтэй мах ичихгүй шүү дээ. Тэр зөв өөрөө ухаантай хүн чинь тэрийг ингээ зохицуулаад би ийм эдний цар ингээ тариа тарьсан тэгэхээр би орой нэг баазаргийн юм хийн тэгээд ямар ч юм гэсэн таны хэлдгээр хийдэг гипогликемид олон удаан орох юм бол энэ гавал ясан дотор чинь хэдэн зуун сая микро хялгсан судсууд байдаг байхгүй юу? Олон удаа сахар дутагдлалд ороод ирэхээр энэ жижиг судсууч юу ороод тастаад гэмтээд ингээд алгав. Тэгээд дараа нөгөө хүний нэр цээжлэхээ бач утасцсан. Энэ дугаар цээжлдэгээс нь энэ сануучууд чинь алга болоод байгаа чинь олон удаагийн гипогликемитэй холбоотой байхгүй юу? Сахар дутагдлал. Төв өдрийн систем дүүлж хийж тэр олон хялгсан судсуудыг гэмтээгээд ирэхээр яваа тижэл дутагдаад ингээд ирж яана л гэж л ойлгох юм шүү дээ. Бөөр өвдөж гин гэж дур мэдэн эм тариа битгий хэрэглээрэ мэрэгжлийн эмчт нь хандаараа. Тэгээд хамгийн гол нь одоо эмчийн дахин сануулад байгаа зүйл бол тийм ээ. Одоо мэдэгдэхгүйгээр хамгийн гол нь явдаг учраас саяны хэлсэн ялахгүй юм шиг хэрнээ энэ шинж тэмдгүүд илэрч ивэл та мэрэгжлийн эмчт нь хандаараа гэдэг дахин зөвлөмөр байна. За тэгээд эмчт маань бас үзэгчтэй сануулж хэлэх зүйл байна. Хөдөлгөөн гэдэг шинжлэл чухал хөдөлгөөн. Та гэртээ тэр нэг айхтар том зам ам аваад нүсэр юм аваад үнэтэй юм аваад хэрэггүй. Одоо энэ урагшаа ирээн гарахад аймаг жижигхэн бөөрийнхээ юу шиг хокер гэдэг жийдэг дуул байгаа байхгүй юу? Буландаа тавьчих нь өглөө тэрийгэ гаргаж ирээд нэг 15 минут жийж орой ажилласаа гэрээд тэрийгэ 15 минут жийж тэгээд тэр муу заа эзлэхгүй чинь нэг буландаа тавьчих энийг л байхгүй. Энд чинь хөдөлгөөн байхгүй юу? Тэгээд энэ чинь юу харуулдаг гэхээр дээр нь хэрвээ хөвлийн тарахтай бол маш энгийн аргууд биш үү? Би өөрийнхөө өвчнүүдэд хэлдэг. Төвийн тарах гэдэг чинь хөвлийн тарах. Энийг яадаг вэ гэхээр ерөөсөө маш энгийн аргаар хийн. Нүүр гарын алчуураа хүүт уусанд базаад мэдээж өвчнөр усаа шавах шүү дээ. Усаа шавчаад шавхарддаг байхгүй юу? Тэгэхээр ингээд чинь улаагаад та өөрийнхөө эрүүл мэндийн төлөө өглөө нэг 5 минут зарцуулна шүү дээ. Ямар ч тэнэг хүн хийн. Энэ аюулаас чинь сэргийлэхийн тулд. Тэгээд ингээд ирэхээр чинь нөгөө харьсан дорох хөөх идэх чинь жигд сайхан няцлаад ингээд ирдэг байхгүй юу? Энэ төвийн тарах гэдэг чинь тэгж хайдаг байхгүй. Тэгээд дээр нь мэдээж 15 минут нөгөө дугуй дээрээ жийж тэгээд болоо. Түүнээс биш фитнест яваад өөрийгөө тамлаад тэр нэг баахан 200 300 мянган төгрөгийн зам аваад мөсөр юм яах юм бэ? Энэ л байхгүй юу? Энэ чинь бол бид нар яг энэ сахарын өвчин гэдэг чихрийн шижин өвчнөөс сэргийлэх үндсэн гол суурууд нь тэр нөгөө хөдөлгөөнчнэн дээр явж байна. Тий. Тэгээд хүн нэг дороо битээ нэг суурин дээр модын гаралтай хөөхтөөс тэгээд цадтлаа битээ идэрэл гэж байгаа ингээл болд шүү дээ.
Нөгөө талаас одоо манай ард түмнийг ингээд хараад байхад дэлгүүрийн гадаа юм уу, эмнэлгийн гадаа ихэд хөл гаргүй юм шиг ингээд чиглэлдээ машинаараа яг заавал үүдэн дээр нь очихгүй ингээд номшроод байгаа байхгүй. Удахгүй ш. Чи яагаад 500 м-ийн цаана тавьчаад өөрөө тэг харахад ороод ирж болдгоо. Хөөрхийн хөгшин настай эмээ өвөө тийм болоод одоо үүдэн дээр нь очихоос би ч одоо гэрээсээ гараад ерөнхийдөө шинэ 7 дугаар төвийн баян болын эмгээр явж хахад 7 хоногийн нэгээс 5 дахь өдөр гэхэд чинь зүгээр хоёр талаасаа машин шахаа сигнал цаагаад ингээд яах гэдэг. Тэгээ нөгөө эмнэлгийн яралтай тусламжийн эмнэлгийн машин ирэх гээд ордог сигналдаа дээдэг хөдөлж байгаа хүн байдгүй ингээд яах юм бэ тэгээд тэр 500 м 1 км-ийн цаана чөлөөтэй газар тавьчаад алхаад ороод ирдэг ямар асуудал вэ? Энэ ч л хөдөлгөөн байхгүй гэдэг. Эсвэл маш энгийн та түрүү их гоё хэлсэн энгийн бөгөөд инхээр хүмүүс энэгээрээ савсаал энэгээрээ гаргадаг худлаа тийм биш. Хэрэгжүүлж чадах юм бол эдгээр чинь бид нар хамгийн гол юмнууд чинь энэ байхгүй хөдөлгөөн хоолоо сайхан тохируулаад идэрэл гэдэг чинь. Одоо ерөөсө бүх одоо эмчнэрийн зөвлөдөг болсон юм амьдралын зөв хэв маяг гэдэг цөхөө хэдэн үг ерөөсө бүх хүчний төрөнд яригддаг болсон тийм. За ерөөсөө энэ бол одоо гинтийн эмч бай одоо тэгэл юм явцсан өвчнч бай тий аль алин дээр нь та зөв амьдралын хөвшилтэй зөв байвал та ирүүл байна. За яалтчгүй нэг гай гамшиг асуул авааруул одоо нөгөө хэлж биш хийсч ирдэг гэдэг тий. Тим юмд бол одоо нэр яалтай бусад одоо өвчнүүд бол ихэнх өвчнүүд бол яалтчгүй болцоо байгаа байхгүй юу? Хүн өөрийн зөв зохион байгуулалт тий. Яг л зүгээр манай монголчууд ярьдаг шүү дээ. Хэлэхэд амар хийхэд хэцүү гэдэг. Үнэн. Тэгтээ бол энийг бол зүгээр нэг амьдралын хэв болгосон. Би бол одоос байн галахдаг энэ зүгээр миний амьдралын хэв болцсон байхгүй юу? Алхал гэдэг бол ерөөсөө энэ чинь зүрх судасны үйл ажиллагааг зүрхчин өөрөөсөө сайхан шахахад бол цусаа тижээлээ өгөөл ингээл явж шít. Хөдөлгөөн гэдэг чинь нөгөө үеинүүч нөөрэ хийн, илүүдэлж юм байхгүй. Таргалаад ирэхээр чинь илүүдэлжинтэй болно. Нөгөө тэр мөн авраг зовлогыг чинь тээх гэж нөгөө үеийн шингэнүүд чинь насаа ихэд болсон багтна. Тэгээ артроз uuсан, тэгээ суугаа болно. Өвдөлтөөсөө болоод явхаа байна. Яах юм бэ? Ингээд хөдөлгөөн хийгээл яваад хөдөлгөөн гэхээр заавал өдөрт алхаад авах уу нөгөө гэртээ тэр нэг түрүүч миний ярьдаг тэр мөн дугуй байж таг. Дэгээрөөсөө л энэ шүү дээ. Тийм. Яг уу нэг дор хэрэгжүүлж одоо хөвшгөд хэцүү байвал баг-багаар тий. За эхний нэг сар та нөгөө дуугаж игээс орч. Дараагийн сараас нь та хоолноос өдрийнхөө хоолны талыг нь хасаад өглөөний хоолыг идээс орч. Одоо нөгөө нэг яг энд нэрээ өглөөний хоол нөгөө манайхан яарч цаараад өглөө явдаг гэдэг хамгийн их нөлөөлдөг гэж ярьдаг тийм ээ. Ер нь их олон ходоод гизтэй холбоотой, элэгдэс одоо дотор эргэнтэй холбоотой өвчлөл ихэнх нь өглөө дандаа өглөө явдаг монголчууд өглөө хичээл сургуультай явдагтай холбоотой гэж ярьдаг. Тэр эхлээл чинь та өглөөнийхөө ундаг уугаас орчих тий. Өглөөний унд гэхээр нэг хүмүүс тэгэж ойлгоод байдаг юм байна. Хүнд юм бодоод байдаг тий. Яах юм хэрэггүй. Бүр яарсан үед бол та түүхэн ундаг сорчдөг шүү дээ. Ерөөсөө түүхэн ундгаа цоолоод сорлоо. Тэгэл эн чинь тижээл ерөөсөө бүх уург муур бүх юм шүү. Мэдээж хэрэг цэвэр сайхан ус уучаад үнэхээр ажилдаа цаг ороодсон хүүхдээ цэцгэлэг төрөх гээд ингэж байгаа унтцсан энэ төр байх юм бол ундаг түүхэн ундаг сорол явчихдаг шүү дээ. Европын барууны орнууд ч бол чансан ч биш түүхэн ч биш өндөгөө иддэг шүү. Өглөө болгон өндөгний ийм сууртай дээдлийн цэвэрхэн хутгаар авчаад тэгээ халбуудаад идэг. Энэ юу харуулж байгаа гэхээр цэвэр уураг идээд тийш юм чинь хэвээр цагаан нөгөө шар уурга. Тэгэхээр л ерөөсөө та эхний ээлжинд өглөөнийхөө цаг угаас урч өдөрт өглөө мө оройд 15 минутыг дугуйж игээс урч. За тэрний дараагаас та нөгөө өөхтөө махнасаа баг татгах багаар хааж мааж. Тэрнээс л өнөөдөр ингээл энийг сонсчаад огцсон угаасаа чадах ч гэх тээ. Хэрвээ ингээд нөгөө хүний сэтгүү байдаг ч тээ. Хэрвээ ингэж жаал өөстө болохгүй маань гэл өнөөдөр битээрээ яриг сонсчоод маргааш нөгөөдөг чинь ингээл супер хүн болох бол бүгдийг зэрэг хийлээ. Би организм нэгдүгээрт хүлээж авахгүй. Хоёрдугаар сэтгэл санааны хувьд нөгөө шууд нөгөө хямралд орно тий. Зөв. Тийм учраас байхгүй юу тий. Баг-багаар дасав тий. Одоо манай өвчнүүд дотор чинь тамхи татдаг улсууд байдаг байхгүй юу. Тэгээ би хэлдэг. За та тамхи карбалаад явж байгаа таны амнаас тамхины өнөр өвчтэй. Тэгэхээр та бол тамхи аажмаар хаяараа. Өдөр та 10 ширхэг татдаг бол та 8 болгоороо 6 болгоороо ингэж би хэлдэг байхгүй юу. Огцом хийхээр тэр чинь нөгөө 5 10 жил 20 жил явсан никотин чинь бие организм чи өөрөө хүсэж байдаг учраас биеинд айгүй том өөрчлөлт өгдөг байхгүй юу. Таргалаа юм уу одоо яадаг юм батгшил шаваад юм уу холоод гидсэн үйл ажиллагаа алдагдаад ингэдэг. Тэгэхээр нөгөө баг-багаар аажмаар дасгаж байгаад ингээд хүн дээрээ л гэж хэлдэг. Тэрийг та яг сайн хэлж байгаа юм байхгүй юу.
За тэгэхээр бас өнөөдрийн эмчээс асууя нэвтрүүлэг үзэгч та бүхэнд дэлхийн нийтийн одоо асуудал болоод байгаа. Дэлхийн нийт гэдэг нь Монголд бас нэлээд асуудал болоод байгаа, хүмүүсийн дунд яригдаг чимээгүүд ахал гэж хэлэгдэт байгаа. Чихрийн шижин өвчний одоо үед ямар шинж тэмдэг илэрдэг, та ямар үед эмнэлэгт хандах ёстой. За энэ өвчин маань яахаараа хүндэрдэг, хүндрэхээрээ ямар аюултай байдгийг, энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх ямар боломж болцоо байгаа талаар та бүхэнд маш тодорхой мэдээлэл өглөө. За тэгээд өнөөдөр бас студид маань бидний урилгыг хүлээн авч бидэнд одоо мэдээлэл өгсөн. За энэ сайхан эмчтэй маш их баярлалаа. Таны ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Мэдээж энэ чиглэлээрээ мэргэсэн эмчийн хувьд та илүү ихийг тийм ээ Монголдо нэвтрүүлж гадаадын өндөр хөгжилтэй орнуудын эмчилгээ онцлогоог Монголдо өгч илүү мэдээллийг, сургалтыг биднэрт өгж байна гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Та бүхэнд ч гэсэн ажлын амжилт хүсье. Монголын ард түмэн эрүүл энх сайн сайхан байгаасаа л гэж өрөөе. За баярлалаа. Эмчээс нэвтрүүлэг өндөрлөж байна. Үзэгч та бүхэн дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.